Сайн мэцгаана үзэгчид та бүхэндээ энэ ороо минь төргий. Ингээд төр гомдгсдын эрхийг хамгаалах холбооны тэргүүн эрх зүйч Адиагийн эрдэнэлэг мөн миний бие мөх цэцэг та бүхэндээ энэ удаагийн нэвтрүүлгээ шууд хүргэх болно. За та бүхэн нэвтрүүлгийн доор гарч байгаа утсаар манай нэвтрүүлэгтээ шууд холбогдож асуух зүйлсээ асууж болно. За ингээд танд энэ ороо минь хүргэе. Баярлалаа. Сайн мэцгаана ороо минь төргий. За саяхан та нэвтрүүлэгт орохоос өмнөхөн нэг шүүгч өмгөөлөгч хоёрыг цагдаад өгсөн гэж ярьжсэн. Энэ талаараа тодруулах юм уу? Одоо яг ямар учиртай юм бэ? Биш ээ. Энэ нэг юм шүүгч өмгөөлөгч хоёрыг гэдэг утгаараа биш юм. Шүүгчийг бол цагдаад өгөөгүй. За. Өмгөөлөгчийг бол цагдаад өгцөө. За ягаад шүүгчийг цагдаад өгөөгүй өмгөөлөгч энэ бол хоёр өөр хэрэг юм. За. Гадаадын 100% хөрөнгө оруулалтаа ARC mortgage гээд нэг Хонконгийн нэг мөнгө хүлэгч Монголд банкуус санхүүгийн байгууллага ажилладаг. Тэр мөнгө хүлэгч маань юу гэдэг тэр одоо бусдын одоо үйл хөдлөх хөрөнгө бусдын муудыг барьцаалж аваад ерөөсөө ингээл дандаа хүмүүс маань мөнгө төлж чадахгүй тэгэл тэрийг нь шүүхийн журмаар шууд шийдвэр гаргуулаад гэдэг чинь олон 10 шийдвэр гаргасан байдаг. Тэгэд ингэжээтэл энэ дотор юу гардаг вэ? Нэг маргаантай асуудлаар шүүхтэр маргаан үүсгээд санхүүгийн зохицуулахаараа хариуцж чаддагтад ороод ирсэн чинь санхүүгийн зохицуулах хороноос хариу тайлбар ирсэн. Уншсан чинь 100% гадаадын хөрөнгө оруулалтын компани өмчлөгдсөн газрыг барьцаалах хэрэггүй юм байна. За өмчлсөн газрыг барьцаалах хэрэггүй юм бол шүүх яаж хийсэн бэ гэдэг чинь нэг шүүхийн Аян зүрх дүргийн шүүгчийн захирамж гэдэг юм байна. Эвлэрлийг баталсан нэг юм захирамж. Тэрэн дээр юу бол барьцаа хөрөнгөөр үүргийн гүйцэтгэл хангаа гэж. За барьцаас этгээд нь гадаад их. Барьцаалуулс этгээд нь Монгол улсын иргэн өмчлөгдсөн газар. Тэгвэл өмчлөгдсөн газрыг барьцаалж болдоггүй. Тэгэл авчлаа шүү дээ. Гэхдээ барьцаа нь өөр зорилтоор эсвэл нөгөө эзэмших ашиглах эрхээ өгч болно. Өмчлөөл өгч болдог байхгүй юу? Гэхдээ тэр чинь шүүгчийн захирамж маань өмчлөгдсөн объектыг нэг өмчлөлөөр шилжүүлэх нь шүү дээ. Өргөн гүйцэтгэлийг хангуулах. Тэр энэ чинь өөрөө хууль зөрчсөн асуудал. Тэгээ хууль зөрчсөн гэдгийг тухайн үед шүүгч нь ч мэдээгүй. Нэхэмжлэгч хариуцагч хэн аль нь мэдээгүй байсан бол таарч байгаа. Тэгээ би баян дүүргийн шүүхэд би шинэ илэрсэн нөхлөөр одоо хэргийн оролцогч турч мэдээгүй шүүгч мэдээгүй юм асуудал гарч ирлээ ирэхгүй юм байна. Тэгээд тэр энэ шүүгчийн захирамж нь одоо өмчлөгдсөн газрыг барьцаагаар нь хангах тухай асуудал дээр шүүгчийн захирамжийн нэг заалт орчиж. Энэ маань илт хууль бас болчлоо. Гэт шинэ илэрсэн нөхлөөр өгтөө өөр хэлсэн. Одоо энэ асуудлыг засахгүй бол болохгүй юм байна. Захирамж уу шийдвэр нь хууль зөрчиж. Тэр энийг хуульд нийцүүлэх ёстой. Тэр энэ нэгэнд хууль зөрчсөн гэдэг шүүгчийн ч мэдээгүй хэн ч мэдээгүй байсан. Тэгвэл энийг хуульд нийцүүлэхэд бол одоо шүүгчийн шийдвэр гэдэг маань шүүхийн шийдвэр чинь хэдэн 100 жилдээ өөрөө хүчтэй юм шүү дээ. 100 жилээрээ л хэдэн жил хязгааргүй. Тэгэхээр хүчтэй хугацаа гэж үүдгийг шүүхийн шийдвэр. Тэр ийм илт хууль бус юм учраас хоёрхан асуудал байна. Нэг бол одоо шинэ илэрх төгслөөр өчнгөө болго дахин хянуул. Нөгөө бол одоо энэ шийдвэр гарсан танаа шүүхийн шүүгч чинь авилгатай тэмцэх газарт өгч одоо илт хууль бус шийдвэр гарсан гэдэг ингээд өчнгөө болгохаас гэсэн ийм асуудал тавьсан. Бүр тэрэг нь улаан цав хэлсэн. Гэтэл 3 шүүгч суралдаад өгөөч та нар тэр шүүгч одоо авилгатай тэмцэх газарт өгөл өг гэсэн байдлаар хандлаа. Шинэ илэрсэн нөхцөл байдал биш гэсэн. Энд надад их сонин сэтгэл төрж байгаа. Нэг дүүрэгт бол цогцол тооны шүүгчнүүд 10 эдийн шүүгчнүүд. Тэгээд 10 эдийн шүүгчнэр дотор одоо тийм асуудал гаргаад ирэхлээр аюулсал нөгөө шүүгчийг цаашаа явбал гэсэн сэтгхүү шүүгт хандж байна. За 10 эдийн жилийн өмнө ажиллах бас шүүгт бас тийм байсан. Одоо нэг дүүрэгт 5 6 шүүгч байдаг. За нэг энэ шүүгч одоо ингээд яах вэ гэдэг нь нөгөө шүүгчнэрийг зөвлөдөг гэж. Чи өгчихгүй юу гэдэг. Тэнд үг гэж зөвлөдөг.
шүүгчтэй дургу. Тэгэхээр өнөөдөр бол тэр тогтоол шууд шүүгчийг цагтаад өгөхөөр тийм асуудал гаргасан. Гэхдээ би өгөөгүй. Тогтоолыг аваад тухайн шүүгт нь өөрт нь шүүгчд өөрт нь 124-р зүйлээр өөрт нь хүсэл гаргана. Хэрвээ миний хүсэлтийг авахгүй бол нөгөө шүүгчийг хууль бус шийдвэр гаргасан цагтаад өгнө. Яагаад энэ би их онцгой ач холбогдол өгсөн бэ гэдэгт Монголын газар нутгийн Монгол улсын тусгаар тогтнолын бүрэн бүтэн байдал юугаар хангагддаг юм бэ гэдэг зэрэг өмчлөгдсөн газрыг гадаадын иргэн тудалдаж болохгүй, худалдаж авч болохгүй, гадаадын иргэн барьцаалж болохгүй. Энийг мэдгүй шүүгч шийдвэр гаргаж байна. Энэ бол эмзэг асуудал. Тусгаар тогтнол. Энэ асуудлаар би шүүгчийг цагдаад өгөх тухайн асуудал яригдсан. За нөгөө өмгөөлөгч асуудал бол өөр юм аа. Энэ бол хаан улс дүрэг дээр болсон юм. Шам сонгон хайрхан дүргийн шүүгч дээр. Тэгэхээр сонгон хайрхан дүргийн шүүгч нь хаан улс дүргийн нутаг төсөл дээр байдаг. Тэгээ нэг Зоригт Баатар гэдэг өмгөөлөгч байх. Нэг залуу юм уу? Цор гэсэн олон үг яриатай. Тэгээд эргүүлээд их олон юм яриа л байсан. Нэг зүрх юм яриа л. Энэ эрдэнэт гэдэг хүн одоо хуульч биш чихийн их олон юм ярьсан. Тэр бол над тамаагүй. Хууль бол хууль. Ингээд явж байтал одоо би хурал хийлгэх боллоо. Бүх баримт манай талд. Одоо бол би хурал хийлгэх гэж. Тэгтэл нөгөө талд маань хурал хийлгэхээс айдаг юм шиг байна. Тэгээд нэг удаагийн хурал дээр хүрээд ирсэн чинь нэг өргөдөл өгөөд хурлын өмгөөлөгчтэй холбооны гишүүн тэргээд Зоригт Баатар гээд тамгаа дараад өмгөөлөгчтэй одоо ингээд би өвчтөе учраас хойшлуулж өгнө гэдэг. За тэгээ магадлалыг нь үзлээ. Магадлалыг нь үзсэн чинь сэтгцийн эмнэлэгт үзүүлжээ. Ариамд гэдэг. Сэтгцийн эмнэлэгт үзүүлээд тэгээд эмэгтэй Зоригт Баатар гэж бичсэн баг. Миний мэдгээр тэр өмгөөлөгч эрэхтэн. Тэгээд би шүүгчтэй. За яг энэ хойшлуулах хүсэлтийг хангахгүй гэж яах юм бэ? Тэгтээ эргүүлээд энэ магадлал нь өөрөө эргэлзээтэй хуурамч хөрөнд байна. Энийг шалгуулах хэрэгтэй. Канонд завжуулах болно. Тэгээд шүүгч маань захирам дэгараад хурлыг хойшлуулсан шалтгаан нь бол өмгөөлөгчийн тэр хүсэлт байсан. Тэр эмнэлгийн магадлал байсан. Тэгээд хэлж байгаа шүүгч. Улаан тамхтай эмч би итгэхгүй гэдэг яг итгэлээ л гэж. Тэнгүүт бид тэр дор шалгалаа. Арай мэд эмзэг дээр яваад очсон. Арай мэд эмзэг дээр яваад очсон чинь арай мэд эмзгийн нөгөө баданк дээр нэр нь байж сүн хэлж байгаа юм. Тэр сэтгцийн эмзэг л дээ. Арай мэд. Тэгэхээр эмгтээчүүдийн эмзгийн нэг эмгтээчүүдийн эмч надаас баланк ойл өгөөч, магадлалын баланк ойл өгөөч надаас гуугаад авсан гинэ. За гуугаад авчиж. Тэгээ эмгтээчүүдийн эмч нөгөө эрэгтэй өмгөөлөгч үслэгт оруулсан баг. Мэдгүй юм да. Би олон янз бүрийн юм мэдэн. Тэгтээ эмэгтэйчүүдийн эмч эрэгтэй хүнийг яаж үслэгт оруулдгийг би мэдэхгүй. Орон дээр сууж байгаа нэг үслэг хийдэг штэ. Чи эмэгтэй мэдж байгаа уу? Тэгээд эрэгтэй өмгөөлөгч яаж үслэгт оруулах би мэдэхгүй. Тэгээд нөгөө акт бичиж өгчөөд тэр н актнууд яац юм? Би тэр актных нь тэр нэрийг нь мэдэхгүй штэ. Тэр нөгөө акт нэр үүж байгаа тэр латин матемар ч морцоор ч бичсэн тэр ямар өвчин би мэдэхгүй. Тэгээ би бодож байгаа байхгүй. За ингээд нөгөө акт макт бол нөгөө сав мав нь хөдөлсөн ч юм уу нэг юм байдаг байх гэж бодож байгаа байхгүй юу? Юу ч би мэдэхгүй тэрийг. Ямар ч та сав нь хөдөлсөн ч юм яасан ч нэг л юм болсон баг. Би тэгэхээр тэр өвчтөн ан шиг нь бол би тэр гэж хэлж мэдэхгүй. Тэгээд акт үчээд тэгээ гарын үсэг гэдэгтээ тэр нөгөө эмгтээчүүдийн эмч чинь сэтгцийн эмнэлгийн эмчийн гар үсгэд дуурайгаад орсон байна. Тэгэхээр энэ асуудлыг бид тогтоолоо. Газар дээр нь өргөлөвчээд хуульчтай холбоо. Хаан улс дүргийн цагдаа гэлт өгсөн. За тэгээд цагдаа гэлт өгөөд ингээд хуулиа харлаа. Шинэ эрүүг хуулийн дээр юу гэдэг юм бэ гэж. Тэгсэн чинь шүүгүүд хоромч ноцгойронд гаргаж өгвөл ялтай юм байна. Эрүүг хариуцлага. Эрүүг хариуцлага. Өмгөөлөгч хүн хоромч хариунд баримтыг санаатаагаар өгөх юм бол бүр хүнд ялтай юм байна.
Зөвхөн торгуул нь замбараагүй юм билээ ялан чөрлөл одоо 5 жил мамжилтай ч юм байсан. Тэгээд торгуулийн хамгийн доод хэмжээ нь 5 сая төгрөг. Тэгээд дэрний дээшээ нэг 10 сая болоо. Тэгээд ийм байх юм. Тэгээд энэ өмгөөлөгч нар надад олон удаа таарч исэн энэ мусан өмгөөлөгч нар одоо авилгачин ловөрчдийн би бол ганцхан юм хэлдэг юм. Тийм бол ловөрчдийн өмгөөлөгч гэж хэлдэг юм уу болоод. Ловөрчдийн өмгөөлөгч нар шүүхэд өчнөө олон нотлохоор энэ хурам царгаар өчсөн баримтууд байна. Гэхдээ одоо энийг бол би те гаргахгүй. Төрүүчийн нэвтрүүлэг дээр өмгөөлөгчтэй холбоотой асуудлууд маш их иржсэн л да. Өмгөөлөгчд хандсан чинь одоо манай талаас мөнгө аваад давхар нөгөө талдаа үйлчлээд ингээд хоёр талдаа үйлчлээд байдаг. Нөгөөний хохирсон ард иргэдийгээ давхар хохироогоод яваад байдаг. Ийм асуудал маш их яригдчихсэн. Гүгөө бүр энэ талаар та ард иргэдтэй юу гэж сануулмаар байна? Юу гэж санийн байдгийн штэ. Би нэг баян зүрх дүүрэг дээр байж байгаа нэг шүүхийн шийдвэртэй холбоотой асуудлыг уншаад би ганцхан юм харамсан. Энэ хэмжил гаргасан хүн өөрөлдөө гэр бүлийн дундын хөрөнгийг хуваасан байт юм байна. Хүүхдтэй хүүхэн нөхөр нь хаяад явсан. Тэгээд нөгөө юу гаргана гэрээсээ хөөгцөн ч гэдэг үлээ. Тэгээд эргүүлээд нөгөө гэр бүлийн дундын хөрөнгийг хуваах барих нэг тиймэрхүү асуудалтай хүүхдийн тэтгэлэг тогтоох тийм асуудал юм байсан. Тэг өмгөөлөгч орчээ. Өмгөөлөгч ороо зохицуулчих. Яаж зохицуулсан бэ гэхдээ тэр ингэж байна. Нөхрөөс одоо дундын өмч гэдэг маань нэг байрт нэг өрөөч хоёр өрөөч үлээ хоёр өрөөс байрыг нөхөрд нь үлдээж байгаа. Дундын өмч 3 хүний дундын өмч. Тэгээ нөхрөөс дундын өмчийн одоо тодорхой хувийг эхнэрт нь 7 сая төгрөг гаргуулад. Тэгэд тийм шийдвэр гаргаад дээрэс нь 3 сая 500 мянган төгрөгийг нөгөө өмгөөлөх хөлсөнд авсан. 7 сая юу? Тий. Ер нь энэ бол өмгөөлөгч нэг иймэрхүү юм би. Одоо над дээр бас нэг өмгөөлөгчийн Гамбат гэдэг өмгөөлөгчийн бусдыг юу асуусан одоо сангийн шүүхтэр байж байгаа. Тэр нь бол юу гэдэгтэй тэр айлаас баахан юм нэг хийж аваад. Тэгчээд их нэрийг нь та нар чиний аврагч нь энд сууж байна би байна. Намайг сайн хүндэлсэнгүү мөргсэнгүү гэд тэгэд аргагүй ирэхэд нөхрөө хэрэгт оруулахгүй гэд хэрэг хийгээгүй юм билээ ш нөхрөө. Тэгэд өмнө мөргүүлсэн байдаг. Одоо бурхандаа мөргөдөг шиг мөргүүлсэн байдаг. Ийм юмнууд өмгөөлөгч нарт хар мянгаараа би өнөөдөр. Мосаа энэ хогийн одоо нэг авилга зөөгч мөгч. Зарим нэг сони юм биш та. Шүүгч юм байдаг. Нөхөр нь өмгөөлөгч. Тэгэд хэрэг маргааны хэн болд юм бэ гэхдээ тэр ингээд нөгөө хэрэг маргаан найрч болохоор хэрэг маргаан ч үнийг болоод ирдэг. Шүүгч нөгөө хэрэг ингээд байж л байдаг. Ингээд хэрэг маань ингээд байж байдаг. Тэгээд эрэнгүүт нөгөө тал нь ингээд нөхрийнх нь танил ч юм уу, найз ч юм уу өмгөөлөгч орж ирдэг. Тэнгүүд хэрэг шууд шийдээд тэр талд шийддэг. Өөрөлдөө нөхөртөөгөө хувааж бизнес хийдэг шүүгч байна. Одоо энэ хууль зөрчиж шийдвэр гаргасан шүүгч нарыг одоо эрхийн асуулах цаашлаад бүр эрхээс нь түтгэлзүүлэх тухай байхгүй юу? Хаана хандах вэ? Энэ эрхийг хасж ирсэн юм бэ тийм үү? Би өчнөө асуулж ирсэн шүү дээ. Тэгэл одоо энэ шүүгч нар ч одоо тэгэл хуулиа зөрчөөл өөрийнхөө талд те хэдэн одоо авдаг юм уу яад юм уу? Миний хамгийн айж байгаа нэг юм байдгийг. Шүүх шударга болох хэрэгтэй шүүгчийг шударга болгоход нэгдүгээр цус гар утсыг устгах хэрэгтэй. Аялын 8 цагт гар утсгүй байх хэрэгтэй. Тэр гарвал тэр юу юм штэ. Цагаан утас мус бус юм байж байна. Нэгдүгээр асуудалтай юу. Хоёрдугаар асуудал Улаанбаатар байж байгаа шүүгчийн нөхөр Улаанбаатар хотод өмгөөлөхийг хорит байх хэрэгтэй. Яг тэгвэл нөхрөөрөө дамжуулж авилга руу ороод байна. Нөхөр нь өмгөөлөгч хэрхэн шүүгч яршил байна. Ийм нилээд гарлаа. Лайм шиг юм байна. Тэгээд нөгөө нөхөр нь хүмүүсээс мөнгө авдаг юм. Манай ихнэр таньхийн шүүгч. Окей. 10 сая авчир 5 сая авчир. Ийм бизнес хийж. Одоо тэр гар утсыг хураадаг болгох тэрэг одоо ямар хүмүүс нь хилцээд хаана өргөн бариад яаж шийдвэрлэх вэ? Би шүүхийн ерөнхий зөвлөлд яг албан бичгээр хандаагүй. Олон удаа хандсан энэ асуудлаар. Ягаад би гар утсыг хураалах хэрэгтэй бэ гэж. Би нэг шүүх хурлын дараа энэ 10 гаруй жилийн
Би хаалганы дэргийг зогсож байсан чинь шүүгч хүнтэй уцаар ярьж байна. Би яг нөгөө хэргийг одоо шийдээ сууж яана гэж уцаар ярьж байхад би энэ хоёр бэлдэнгээрээ сонслоо. Тэгээд тэр юу хүлээж ийнэ гэхээр мөнгө шилжүүлэхийг хүлээж байгаа. Асуудал юм байна өнөөдөр. Одоо нөгөө дараад нь мөнгөний төлн барьна гэдэг ийм асуудал дээр шүүгчнэр хийхэ байцсан. Мөнгө төлсөн этгээдийн тал шийддэг болсон. Мөнгө төлсөн этгээдийн тал шийдэхин тулд юу гэхээр нөгөө интернеттэй ороод юмд ягаад нөгөө мөнгө шилжигдэхийг хараад суугаад байдаг. Бүтэн 1 цаг 2 цаг чамаагүй суу. Мөнгө шилжигдвэл пат окей нөгөө тал шилжигдэхгүй л эсрэг шийдэж. Тэгэл хурлыг хойшлуулаад байж л байдаг, байлгаж л байдаг асуудал. Асуудал яг тийм байна. За үзэгч авъя. За та холбогдсон байна. Байна уу? За холбогдсон байна шүү та. Эрдэнэлгөө. За тийм байна. Эрдэнэлгээ минь ахны ганц юм асууч та. За. Юу яасан юм аа? Манайх нэг хотел гэдэг нэг сөөх байдгийг. Тэр одоо өөр ажил хийдгүү мөртлөө одоо хэдэн жил ингээ аваачаад хэд үний нүүр үтсэн. Тэгээ адаг сүрд наваачаад нөгөө иргэний шүүхтэр аваачаад өгчлөө. Ахын. Эртэд орчлоо тэгэл яасан ч нэг шүүгч бантай уулзсан чинь за ийм учиртай. Тэгэл ингэдэг. Нөгөө уулс нь одоо олтор юм хийдгүү. Тэгсэн мөртлөө одоо нэг жил яасан. Нөгөө өмнөх 2 жилийн тийм төлбөр нэхэд. Хэрвээ ажиллаа хийх юм бол одоо ахныгаа өгөө мэд. Энэ ядахтай нэг ордны ойлгосон. За ийм маргаан бол хэдэн зуугаар явж идэг. Гэтэ би танд нэг зөвлөгөө өгье. Та сөрөг нэхэмлэл гарга. Өөрөлдвөл үйлдэл хийхийг даалгуулах сөрөг нэхэмлэл гаргаад 7200 цаас төлөөд сөрөг нэхэмлэл гаргаад сөөхийн ажлыг хийгээ энэ ажлыг хийлгэхийг даалгаж өгнө гэж шийдвэр тийм шаардлага гаргаж болно. Болно. Сөрөг нэхэмлэл гарга үйлдэл хийхийг даалгуулах. Гэтэ тэмдэгтэй хоромж 70200 төгрөг төлнө. За. Энэ бол нэг айхтар тийм албан ёсны юу энэ болоогүй юм дээ. Тэр нэгэн шүүхэд байгаа учраас ингэж байгаа. Сөөхийн авдаг мөнгөөр нь та төлөх л ёстой. Мөнгө гэрээ байгуулсан байх ёстой та. Гэрээ байгуулсан юм уу? Байгуулаагүй тийм байх. За тэгээд яг дунджаар нь төлөх ёстой байх гэж бодож байна. Өөрөлдвөл тэр сууц өмчлөгчтэй холбооны хурлаар тогтоосон мөнгийг нь та төлөх ёстой байх. Гэхдээ та үүрэг гүйцэтгэхийг даалгуулахаар одоо юу яаж болно? Хоёрдугаар асуудал та шилжмэл одоо дээдлийн давхарт байдаг гэж дээрээс нь усаалтаад бариад тань тохирол учирсан. За эсвэл та дээдлийнхээ дээврийг янзалсан байжгаад эсвэл одоо дундын өмчлийн буюу эсвэл нэг толгой мурбач нь асуудлаа дэвтэрсэн та босоо шугамыг солидогч буюу иймэрхүү асуудал гаргасан бол энэ мөнгө асуулах юм би. Эсвэл сөөхийн талбай дээрээс танд хулгайд юм алдагдсан бол тэргээ нэхэж болно. Тэгээд тэрний явах хамгийн гол нэг минь ийм нөгөөдөл нь ерөөсөө юм хийхгүй мөртлөө одоо хэдэн жил ингээ аваачаал нэг орнооны бос хэдэн хүмүүс аваачаал ингээл бид нар нэг хамаагүй илүү хүнд хийх гэж байна л та. Тэгээд тэр илүү хүнийхээ асуудлыг бас сөрөг нэхэмлэлээр шийдэж болно. Сөрөг нэхэмлэл гарга энэ сөөг маань сөөгийн дарга маань хууль болсон. Сөөгийн тэр ажилтан юу энэ одоо юу яаж энэ асуудлаараа та сөрөг нэхэмлэлээ хийж болно шүү дээ. Энэ бол таны эрх асуудал. Би ганцаараа биш л дээ. Өчнөө олон айл. Йоо, өчнөө олон айл гээд та шүүхэд ганцаараа дуудагдсан юм чи таа сөрөг нэхэмлэл гаргана. Тэрийг бол тэгвэл тэднэр нь тэгж байгаа бол та нар өөртөө сөхийнхөө хурлыг хийгээд даргаад айлвал ийм л юм би. За баярлалаа. За зүгч авъя. За та холбогдсон байна. Танаа өнгөрөх шиг юм уу батойргээс нөхөр батойргээс. За. Өдөө тоохоо ярьдаг нэг сайл. Хүнтэй тохирчод настай хүнээр тоглож бүгд чинь тоглох хэдэн өдөр дандаа шүүх болтой их том дээд шүүхт орохтой их том хүн. Ийм боёрчтой одоо өмгөөлөгч байх одоо энэ. Би өмгөөлөгч биш. Нэгдүгээр асуудал танд хэлье. Би хоёрдугаар асуудал дээр өмгөөлөгчтэй. За. Хоёрдугаар асуудал өмгөөлөгчтэй холбооны 80% лоёрчин. Тэр нэг дамжуулж ярьдаг шүү дээ. Тийм, тэр нэг лоёрчин 80% багцсан хүн байна. Мөнгө гэдэг нь лоёрчин байх юм байна. Сөөхийн дээд зүйл гэж.
цөөхөд анхны хилээсэн үлдээ сая цөөхөд. Сая шүүгүүнээс цөөхөн дээд үлдэж байж ямар шаардлага вэ? Хараа юм. Тэр цөөхөн дээд зөвлөгдсөн зүгээр логерийн байгууллага. Би мэднэ. Харин логерийн байгууллагын харцаараа нэг тоглоо бариулж хэмжээ нэг авгаа эсвэл хурд байдаг нэг хоёр ном хийсэн авгаа. Тий. Ягадас анхамтай яг чидэг дарга байсан шүү дээ. Тэнцэн ингэж байгаа. Сүүгүүдээс асар их мөнгө идэж ашигласан. Тэрийг харин жинхэнэ та аудит өгөөд тэрийг шалгуулж болно шүү дээ. Гэхдээ энэ бүгдээ шалгуулаад хэрэг. Монгол орн бол бүр ядсраад яг нэг баадаг шийдэг нөхцөл болсон орондоо Монгол орн бол. Яа, тэрнээс бараг 7 сар. Хүний ушаа авдаг. Эдгээр дорж ирсэн тавтараа байсан шүү дээ. Хүний ушаа авдаг. Тэгээд одоо тэр хурцгаад хүний нэг тагнуудын газар дарахсан хаваа хулгайч байгаа сонсогч явлаа. Ингэж одоо хулгайчуудаар дэвэрсэн энэ нөхцөл болсон стадиум мафууд бүгдээ нөхцөл гоохсон. Нөө та нэг юм ойлгохгүй. Тэр Солонгос руу томилогддог хулгайчийг дэмжсэн хүмүүс маань бүгдээрээ тэрнээс айсан хулгайчууд байгаа хгүй бүгдээрээ факт нөөж байгаа. Тэгэхээр яг тэр хурцыг дэмжсэн бүх улсуудын нэгдлийн жагсаалдаар та нар үзээрэй бүгдээрээ хулгайчууд. Ерөөсөө л юм би. Тагнуул шагалгаа гэсэн хулгайчууд л байгаа хгүй. Саний үзэгч маань хин гэсэн Батбаяр ирсэн үү? Өмгөөлөгч Батбаяр ирсэн үү? Танаа нэвтрүүлгээр гэдэг шиг байна те. Хуулийн цорхой нэвтрүүлэг бол зөвхөн эрх зүйч Эрдэнэ улгаан өөрийнх нь хувийн нэвтрүүлэг байгаа шүү. Энэ нэвтрүүлгээр өөр өмгөөлөгч юм уу өөр эрх зүйч нар ярьдаггүй байгаа. Үүнийг үзэгчид та бүхэн ялгаж ойлгоорой гэж хүсмээр байна. Хоёрдугаар асуудал янз бүрийн тэр нөө 9 шидийн ловөрчтэй би ерөөсөө хамтардаггүй. Би өмгөөлөгчдөг ер нь ингэж байгаа юм. Ягаад намайг өмгөөлөгч болдог юм бэ гэж хэлдэг. Би өмгөөлөгч гэсэн нэр зүүчгэл юм бол нөгөө ловөрчтэй найзхан боцох гэдэг байхгүй. Тэр ловөрчтаас өмгөөллийн цэвэрлэлтэй өмгөөлөгчтэй хуульчид тэргийн цэвэрлэх ёстой. Тэгжээж л энэ маань нэг юм цэвэрлэл. Хуульчид шодрогойвол нэг юм цэвэрлэл. За танд нэг материал аваадах шиг байна. Түрнээс хойш миний уншаад байсан чанар хэлээд байна уу? Энийг нэ Дэчүүгийн нийт шүүгчтэй хуралдаан хийх эрх зүйн зохицуулалт тодорхой болсон гэх нэг юм байгаа. Энэ дээр бичигдсэн ганцхан юм байгаа. Шинэ хууль гарчээ. Энэ хууль маань дэчүүгийн шүүгч нарын шээсийг нь гойж болчихжээ. За. Шээсийг нь гойж болчих. За ямар хууль гарч Тэгэд байна? шүүгч нар дэчүүгийн шүүгч нар үндсүүлийн цэцэд хандаад ингээд одоо гомдол гаргаад одоо сонь дээр ярилцгагээд ингээд гүүгээд хөөцөлдөөд одоо юун дээр үндсүүлийн цэцтэйгүр шүүгч нар яваад байгаад сургана байсан. Тэгсэн нэг л юм байдгийг. Хэрв хэнийг дэчүүгийн шүүгч жишээлбэл сонин барьж гэдэг юм уу? Эсвэл зоригч гэдэг юм уу? Тэ? Хариуцлагаар болоод шүүхэд дуудаглаа гэж бодъё. Тэгэнгүүт нөгөө сонин баяр маярыг чинь бүх хөрөнгө мөрөнгийг нь одоо шүүх гаргаж ирэхээр ийм хуулийн зохицуулт байж байгаа юм. Тэгэнгүүт эднээс айчж байгаа юм. 70 төрөнгөтэй олсууд. Одоо хин нэгэн одоо сонин барьж гэдэг юм уу, зоригч гэдэг юм уу нэг шүүгч, бат суурч гэдэг юм уу. Тэр шүүгч шүүхэд хариуцлагаар дуудагсан тохиолдолд нөгөө хөрөнгийг нь бүгдийг нь ил тод болгоод ирэх учраас энд бүс үгэлчг нь хагалж байна. Юунаас айгаад байгаа юм бэ те? Ерөөсөө юм хийдэг бол юунаас айгаад байгаа юм? Эдний ах トゥ нар бас ажиллахан. Эдний ах トゥ нар чинь дандаа нөгөө юу биш та. Шүүхэд өгсөн авилгалаар баяжсан улсууд ингээд тэгвэл бус юм хийдэг гэж ойлгож байна уу? Тий, энэ улсуудын хөрөнгө нь ил болчих гээд байгаа байхгүй юу? Тийм учраас хууль бус юм хийдэг учраас гүгээд энэ гэсэн. Дэчүүгийн шүүгч нар дэчүүгийн шүүгч нар тэдний ах トゥ хамаатан садангууд нь шүүхэд дуудагдгууд хөрөнгө нь одоо хууль загснаар нөгөө шүүхтэр одоо хөрөнгөийг нь талаарх лавлгаа ирэх учраас үгэлжг нь хагарах гээд гүйж байна. Би энийг уушаад тачгийн л өгөрж байгаа байхгүй юу? Эднэр ёстой айж юм да гэдэг. Юунаас найдгийг. Яг гэвэл эднэр цалингаар зөв хууль гарсан юм шүү тий. Нүг зөв байлгүй байх нэг талдаа тий. За үзэгч авъя. За та холбогдсон байна. За холбогдсон байна шүү та. Сайн байна уу? За сайн байна уу? Асуух зүйл байвал асуугаарай. За би Эрдэнэвлэггүйс нэг юм асууя. За. Би одоо манай энэ Эрдэнэтээс олж мэдчихэ. За.
Энэ манай эрдэнтийн шүүх байгуул үнэн ажиллагаа алга байна уу? Одоо ямар ч одоо тэг гайлаар орж ирсэн бичиг баримт байхгүй юм. Одоо нэг техникийн талын юм дээр одоо надаас шүүхийн шийдвэр гаргуулчаад мөнгө төлүүлээд байгаа нэг 2 хүн 8 9 2 хүний хооронд. Тэр техникийн бичиг баримт байхгүй. Хууль бус нотродоор батлуулсан. Ийм одоо хууль бус нотродоор батлуулсан техникийн гэрчлэгээ байхгүй, Монгол улс татвар төлсөн юм байхгүй. Ийм юм байж байгаа чинь шүүх тэрийг одоо энэ хүнд 7 сая төгрөг гаргаж өгөө гэж шүүхийн тогтоол гараа шүүхийн шийдвэр надаас хүчээр одоо тэр томчуудын юмыг битүүмжилж авч чадахгүй гэж юм ядарсан иргэний нэг одоо нэг жолоочийн нэг ар гэрийн байрыг битүүмжилнэ, машиныг битүүмжилнэ. 7 сая төгрөг шүү дээ. Та юмыг хөдөлгөөд авсан юм уу? Би одоо намайг зараад өгөө гэж яахсан би нэг хүн дарж өгч байгаа байхгүй юу одоо дамжиж. Хүн одоо сайн санджил одоо эрчтэй энэ техникийг зараад өгөөч. Нөгөөх нь одоо бараг юунд артмгач техник, орос техник. Ийм техникийн учраас одоо би нөгөөх нь хөлдсөн л тоо одоо мөнгө төгрөгийг одоо би эргээгээд шүүхтмээр байна тэр хүнийг. Нөгөө та нөгөө юмыг зарчих юм байна шүү дээ. Би нөгөө юмыг зараагүй хүн зарсан чи нөгөө хүн бас давхар алга болчихгүй юу? Нөгөө тэр юм байгаа юм уу тэгээд? Байгаа. Гэхдээ байгаа бол тэгэл буцаагаад өгч болно шүү дээ. Гэхдээ буцаагаад өгөх гэж авахгүй гэж байгаа. Авахгүй гэдэг юм баггүй та энэ дээр нэг юм хүмүүс нөгөө хууль эрх зүйн мэдлэг дотмог гэдэг нэг юм байдгийн. Иргэний хуулийн 204 205 гэсэн зүйл заалт байдгийн. За. 204 205 гэсэн зүйл заалтаар та гэрээнээс татгалзах хэрэгтэй. Магадгүй шүүхийн шийдвэр гарсан ч гэсэн та татгалзах хэрэгтэй. Тэр та татгалзаж болно. Яагаад татгалзаагүй? Тэгээ татгалзаж болно, татгалзах юм бол тэр татгалзалд шаардлагатай зохицуулалт байдгийг. Өөрөө гойд байгаад. За та инко та нэг өмгөөлөгчтэй олж уулзаад, дурын өмгөөлөгчтэй олж уулзаад иргэний хуулийн 204 205-аар ингээд зохицуулах ийм татгалзал байж болох уу гэдээ асуугаад үз. Би бол одоо юмын төлөө дууссан. Гүг харин тэр нь тэгвэл дууссан бол одоо дууссан юм дээр татгалзал байхгүй шүү дээ. Одоо би нөгөө тэр хүнийг би эргээгээ шүүхтмээр байгаа. Эргээгээд шүүхтмээр байгаа ингэж та тэрээс худалдаагүй борлоогүй байгаа юм байж шүү дээ. Тий. Шүүхтэж болно эргээгээд яагаад босхгүй гэж. Та яг наад материал аваад хүрээд ирлээ би үзье. За. За би тантай энэ доор утсаар холбогдох уу? Энэ утсаар холбогдож байгаад хагас өдөр л ирж уулздаг шүү. Би хагас өдөр ажил дээр байдгийн. Бусд өдөр би шүүх хуралтай байдгийн. Бүтэн өдөр бол амардгийн. Ийм л юм байна. Улаанбаатарт байрладаг байгаа шүү. Бичиг баримтгүй тийм ээ. Гүг тэр яг бай тэр бичиг баримт энд ерөөс огт хамаагүй. За. Шүүхийн шийдвэр бичиг баримттайгаар гарсан уу бичиг баримтгаар гарсан уу гэдэг ерөөс асуудал биш. Яг гэвэл тухайн эд хөрөнгө байж байна. Жишээлбэл машины хаалгач байж болно шүү. Машины хаалганд ямар бичиг баримт байх вэ? Машины хаалга хүнд өгсөн байж болно. Ийм учраас энэ асуудал чинь ариун өөр асуудал. Таны ойлгож байгаагаас ариун өөр. Та болохдоо дэрэг заавал техникийн бичиг баримтаа байх ёстой гэдэг. Техникийн бичиг баримт биш одоо энийг сэлбэгээр зарсан байж болно. Ийм учраас үнэхээр шүүгч алдаатаа шийдвэр гаргаж өггүй би уншия. Үзье. Өөр ямар болно гэж та Монгол улсын хил гайлаар орж ирсэн техник байх ёстой. Орж хил гайлаар орж ирсэн юм уу, орж зэрэг байж байгаа хаяад явчих юм уу тэр нь бол хамаагүй шүү дээ. Тухайн эд хөрөнгө эд хөрөнгө нэг хүний өмчлөлд байж байгаа нөгөө хүний өмчлөлд шилжиж байгаа асуудал учраас тэр хилийн бичиг хэрэггүй энд. Ойлгосноо? За. Хулгай би бол хамгийн гол нь хулгай юм байвал одоо Монголын хил гайлаар болно шүү дээ. Хулгай ямиг худалдаж болохгүй. Монголд нэг юм би. Хулгай ямиг худалдаж болохгүй гэсэн тийм хуулийн зохицуулалт бас байхгүй. Ягаад гэвэл тэр хулгай юм өөр нэг хэлбэрээр тэр хүнд ирлээ тэр хүн өөрөө мэдгүй байх ёстой. Мэдгүй байна. Тэгээ зарж болно. Тэгэхээр та шийдвэрээ аваад ир би нэг үзье. За. За үзэж авъя. За та холбогдсон байна. байна сайн байна. За сайн байна уу? Асуух зүйл байвал асуугаарай. За та зөвхөн утсаараа бидэнтэй харьцаарай. Телевизийнхаа дууг сонсоод хэрэггүй. Тэгээд нөгөө хүүхдээ болохоор Шууд яриад өв. Наад чинь давтагдаад байна. За. Нөгөө юу яасан ахгүй би?
хүүхдийнхаа юуг авг нөгөө нөхдөг ингээ батлуулаагүй мөртлөө хүүхдээ нөгөө юу яасан байхгүй нөхрийнхөө нэр дээр бүртгүүлсэн. Тэгээ зүгээр хамтран амьдрах юм аягаар байж тэр салсан байхгүй юу. Тэгээд одоо нөгөө авгийн солиулъя гэхээр болохгүй байгаа юм. Тэрийг одоо яаж яд юм бол? За, хариуллаа. Энд маш ноцтой зөрчлөл байдаг юм аа. Энэ бол маш ноцтой юм. Юугээр ноцтой гэдэгт зэрэг нөгөө одоо тэгтээ энд хууль жоохон өөрчлөлт орсон гэдэг юм. За улсын бүртгэл дээрээс очиод асуугаар энд нэг жоохон хуулийн өөрчлөлттэй юмнууд байж байгаа зарим нэг юм дээр. Гэтэ авг солих асуудал бол маш хүнд. Тэгээ авг солихыг заавал аав нь өөрөө зөвшөөрөөгүй цагт авг сольж болохгүй. Хүүхэд 16 нас хүрчээж энэ асуудлыг шийддэг. Хүүхэд өөрөө шийднэ. Тэгтээ зэрэг тэр аавын эрхийг нь хаах ямар ч боломж олохгүй. Тэгээ одоо сүүлдээ энэ асуудал дээр бол тохиролцоо одоо юуны тэтгэлгийн мөнгө төгрөгийн тохиролцоо ч өчтөө юм одоо хийгддэг юм би. Тэгээ нэг өөрчлөх боломж байхгүй. Яг тэгвэл анхнаасаа тэр ээж нь өөрөө хүсээд одоо тэр энэгээр авглаа энэ хүнээр авглаа барья гэд хийцэн байдаг учраас энд бол үнэхээр хүнд асуудал үүсэх нь үнэн. Гэхдээ энийг өөрчлөх боломж бас бий. Тэр өөрчлөх боломж нь юунд дээр байдаг юм бэ гэхээр тэр эцэг байх эрхийг нь хасах нэхэндлийг шүүхэд гаргаж өгч болно. Тэгээд шүүхэд эцэг байх эрхийг нь хасуулчаад дараагийн шатнд энэ асуудал орж болно. Тэгтээ эргүүлээд энэ бас л хүнд асуудал. Яг тэгвэл энэ маань нөгөө байглаас заягдсан эрхийн асуудал яригддаг учраас заавал зөвшөөрөх шаардлагатай. Гэхдээ юу ч гэсэн эцэг байх эрхийг нь хасуулчих юм бол бас нэг шатамжлага өөр ч юм. Эсвэл одоо юу гэдгийг одоо энэ эцэг нь бишээ гэж хүртэл явж болно шүү дээ. Тэгвэл авгийн солигдно. Ийм л юм би. Энэ бол хүнд асуудал. За үзэгч аав. За та холбогдсон байна. Таамарын нэвтрүүлгээр дамжуулж шүүх угаагуудыг яа муухай гэдэг юм аа эрдэнэлгээ устаарай. Та бол энэ угаагүй бодруудын төлөвлөдөг хүн. Би бол байгууллагын төлөвлөдөг хүн. Хатрын албанысныг сайхан дуурчтай. Самд бол дандаа хулгайчуудаа даргуулгаад өөрөө ярьсан. Тэр бодор чулуунгаад хулгайч байна. Сандуугийн дээр байсан майныгээ тулгаачиг би одоо шүүхэд гэрчээр дууцсан явж байна. Шүүхийн мөнгө туяа гэсэн хогийн би бас та бид ч хангуул байсан. Нэг сайхан дуурч авгаа. Тэгээд шүүх яагаад ийм хулгайчууд байдгаад гэдэг би өөр хайхаад байх юм. Энэ араа кэдээр хулгайчуудын энэ өөгөө дуурчтай тухай ярьж байгаа хэрэгтэй. Ард түмний сонсог. Тэгээ араанаас яг ингэж ярьж байгаа. Уучлаарай эрдэнэлгээ. Тэрс та хэлчихтэй. Танаг ард түм мэдж байгаа. Намайг ард түм мэддэг юм уу? Тэнцдэг хүн адаг. Нөө намайг ард түм мэддэг шүү дээ. Сая хурцгийн хулгайчийг одоо солонгос явуулсан. Тэгэхээр одоо улсын хурал ихэнх нь хулгайчууд нуурч байдаг юм байна. Тий, тэр сая хурцын томилгоогоор ноцогцоо. Нэг дэмжиж гэнэ гэж ярьдгийг дэмждэг байхгүй юу? Сонгуульд яаж яаныг бол ингэж байгаа юм. Сонгуульд ингэдэг шүү дээ. Хүл зэрэл ингэдэг юм. Ахаа. Би чин үнэ хэлье. Яасан гэдэг. Би яг үнэ хэлье гэж. Гэхдээ тэгээ яаж чадах юм гэдгсэн чинь би таны эсрэг санал өгсөн юм гэдэг. Ерсөл тэр шүү дээ. Юу гэсэн үг юм одоо тэр чинь? Таны эсрэг саналаа өгсөн. Тий. Яагаад ингэ гэсэн чинь та дэшиг явуучих нь надад олдохгүй шүү дээ гэж байгаа байхгүй. Аа. Нөгөө тал нь болох мөнгө хэрэгтэй байдаг байхгүй хүмүүст. Ерсөл юм. Жишээлбэл сонгуул бол мөнгөний юм шүү дээ. Тийм. Үнний ер нь бол үнийн дуртай хүн гэж байдгүй шүү дээ. Надад дуртай хүн гэж тэр болгон байхгүй. Зөвхөн надаар үйлчлүүлсэн тэр улсууд дуртай байдаг болохоос үнч нартай хүмүүс бол ер нь бол эцсийн дүнд бол дургу. Тийм л үү. За үзэгч аав. Гэтэ дургу гэдээ яах юм би үннийг илчхийн төлөө би сууж л байна. За та холбогдсон байна. Сайн байна уу? За сайн байна уу? Би нэг санал юм асуух гэсэн. За. Байна. Шууд яриад. Энэ манай хүү нэг хүнтэй танилцаад тэгээд нэг хүүхэд гарсан. За. Тэгээд одоо хүүхдээ гаргацсан удаа тэр хүүхэд яваад гисэн өөрөө. Тэгээ энэ одоо 17 оны 11 сарын 14-нд хэлбэр
аймгийн цэцэрлэгтэйсэн хин тэр хүүхэн За та яриад бахаа хүүхдээ. Хүүхдээ өгсөн бай. авцсан мах гэсэн үү? Тэгээ одоо энэ бид нар хүүхдээ аваад Улаанбаатар очилсан чи ерөөсө сураг чимээ гардаггүй олддгүй. Тэгээд тухайн үед нь өөдийн байгууллага гэсэн чи өөдийн байгууллагуудад эрхэн ирээд аваад ичсэн юм байна. Тэгээ энэ ч тэр чигт нь өгөөд явуулсан байгаа. Одоо хаяг адарсан тодорхойгүй. Утасны дугааруудаа унтраацсан. Одоо 3 настай болж байгаа хүүхэд. Аав ээжийнх нь одоо төрсний гэрчлэгээ байдаг юм байгаа үстэй. Хүүхдийн төрсний гэрчлэгээр над хооронд болоод эрен сурвалжуулах асуудал шүүхэд нэг хэмжээлээ гаргаад эрен сурвалжуул. За. Дэм л юм би. Ээж яг эрхийг нь асуулт нэг хэмжээ гаргаж болно шүү дээ. Тэгээ эрен сурвалжуул. Тэгээ одоо аймгийнхаа цагдаад хэлсэн шүүхэд цагдаад хэрэггүй. 70,200 төгрөг тэмдэгтэй хоромжид төлөөд тэгээд шүүхтэй хандаад эрен сурвалжуул. Ойлгосон уу? За. Өөрөөр эрен сурвалжлахыг хийхин тулд юу бол өөрийнхөө байгаа нутгийн одоо харьяалын дээр шүүхтэй ханддгийн тэмдэгтэй хоромж 70,200 төгрөг төлдгийн юм болно. Тэгээ эрен сурвалжлагадад олсныхан дараа хаягийн тодорхой болонгоо шүүхэд нэг хэмжээ гаргана. Нэг хэмжээ бол одоо их байх эрхийг нь хасах тийм зохицуулт байж байгаа. Гэрлийн тухай хуулийн 31 хавцаа байдаг үл юу нэг тийм би эрх хязгаарлах юмнууд байж байгаа. Тэр лөө ороод нэг хэмжээ гаргаж болно. Энэ бол болохгүй юм биш юм би. За өцгч аав. За та холбогдсон байна. байсан байна. За та жоохон чанга яриараа сайн байна уу та? Би болохоор юм байхгүй бас энэ За та яриад явчаарай. за нөгөө нэг хоёр өрөө байр авсан байхгүй бүтээ нийлээд нэг урьдчилгаа хийгээд тэгээд юу яасан бүтээ нөгөө хоорондоо баталгаа байхгүй тэгээд нөгөө та банкнасаа болохоор миний нэрэн дээр 8% зээл гарсан. Өөрөө болохоор 2 жил би төлсөн. Тэгээд нөхрөөсөө салахтаа болохоор нөхөр болохоор гэсэн яг би байраа авч үлднэ гэдээ даваад үлдсэн. Тэгээд баталгаа байхгүй тэгээд энэ тохиолдол яа гэм бэ? Тэгээд нөгөө үйл хөдлөлтөөр хоёулангийнх нь нэр байгаа. Өвөө наад ипотекийн зээлтэй наад чинь танад байрны эзэн болоогүй байрны эзэн банк байгаа шүү дээ. Байрны эзэн банк байгаа. Та нар хэдэн саяас хэдийг төлж хэдийг төлөөг байгаа юм? Одоо үлдэгдэл нэг 47.8 орчим байгаа. Хэдийг төлж яг өөр зээлнээс? 30 сая орчмыг хийсэн урьдчилгаа. 30 сая орчмын ингэж урьдчилгаа юм уу эсвэл одоо хүү мөн нийлээд юм уу? Урьдчилгаа 50 сая төгрөгөн дээр зээл авсан байхгүй. 50 сая төгрөгөн дээр зээл аваад одоо 47 авцал үлдсэн. 50 саяын зээл 47 хавцаа үлдсэн чинь та нар 3 сая л төлсөн юм биш үү? Тэгтээ наач нөгөө сар болгон 400. За тэр бол хамаагүй тэр зүхүү. Эргүүлээд Монголын ард түмний ганцхан сөхрөөж байгаа нэг юм байдгийн. Ипотекийн зээл гэж юм байдгийн. Ипотекийн зээл гэдэг маань юу гэхээр зөвхөн банкыг баяжуулах, барилгын компанийг баяжуулах зорилгоор хийгдсэн тэр дээдлийн улсуудын зорилго байдгийн. Энийний захиалгыг хэн хийсэн юм гэхээр Америкийн нэгдсэн улсаас Дэлхийн банкнаас энэ ипотекийн зээлийн захиалгыг Монгол улсад оруулж ирсэн. Тэгээ Монгол улсад энэ ипотекийн зээл орж ирээд Монголын ард түмний амьдрал уруудсан, дордсон одоо амжиргаагүй болсон ард түмэн. Ийм юм байдаг. Одоо 10 жил, 5 жил ипотекийн одоо энэ хүн хэлж байна. 50 саяын байр авлаа гэж. 50 саяын байр авлаа гэж энэ хүн юу юм? Одоо өчнөө жил төлж 20-30 сая төлөөд одоо хэд байж байна? 50 саяас 47 нүлцсэн гэж байна. 47-г өөрүүлсэн. 3 сая төлсөн биш. Өчнөө олон сая төгрөг төлөө 3 сая төгрөг үнсэн зээлээс хасагдсан. Энэ бол зүгээр лөөр. Банкны лөөр. Засгийн газрын лөөр. Энэ их хурлын лөөр. Тэгтээ зэрэг иймэрхүү ипотекийн зээл бол өнөөдөр үндсэндээ Монголын ард түмэнд би нэг уриалахад ипотекийн зээлийн хүүг байхгүй болгоё гэд жагсаалаа хийх ёстой. Яг нэрэн дээр бол 8% гэдэг чинь өндөр шүү. Тэгэхээр энэ ард түмэн бол ипотекийн зээлтэй бүх хүмүүс энийхээ төлөө нэгдээд одоо Сүхбаатарын талбай дээр хэдэн 100 мянгаараа 200-300 мянгаараа жагсах ёстой байхгүй юу? Өөр хүүхдүүд аваад ипотекийн зээлийг одоо энийг будаа болгоё гэдэг. Яг гэвэл ипотекийн зээлээр одоо хэдхэн газар байсан. Банкныхан баяжсан.
банкны аимшигтай байцсан банк. Дараагийн дугаард барилгын байцсан. Дараад нь ирээнийхэн байцсан. Хятадууд байцсан. Тэгэхээр зэрэг энэ бол хятадын бодлого. Ийм л юм болчлаа. За үзэгч авъя. За та холбогдсон байна. Сайн байна уу? За сайн байна уу? Би нэг юм асуух гэсэн. За. Нэг хэрэгцүүлжээс. За. Би Эрдэнэ төлбөрийг шилэн даасны хуулийг хэрэгжүүлгээд 2016 онд шаардлага тавиад Эрдэнэ төлбөрийн хуучин захирал намайг ирүү үсгээд өгсөн байхгүй юу? Тэгээд нэг цагтаа прокурор яваад прокурор очиад нэг энэ үйл хэрэгжихгүй болохгүй хүүд цаг хугацааны хувьд хэрэгжихгүй болголаа гэсэн шийдвэр гаргаж өгсөн байна. Тэгээд прокурор намайг хулигдсан болов одоо тэрийг уулна. Прокурор чамайг хулигдчихэ. Хөөн хэлж хугацаагаар хэлэхгүй болгон чи прокурор чамайг хулигдчих. Чи болоотаа гэсэн үг. Тийм учраас би яах вэ? ерөнхий шүүгчд ерөнхий прокурор томдоо гарга. За. Тийм. Би ямар хөөн хэлж хугацаа гэдэг гин буруудаа хүнд хэрэглэж болохоос ш гимгүү надад хэрэглэдэг ямар юм байдаг юм бэ? Энийг өөрчлөх гэж байна. Томдоо гарга. За. Тэгээд эргээгээд нэр төр зал тэр хуучин Одоо бол нэр төрийн тухай асуулт танд бол байхгүй шүү дээ. Ягаад гэвэл прокурор таны гин буруудаа гэж шийдчихэж. Тэгэхээр та над гин буруудаа тэр цаг хугацааны буюу хөөн хэлж хугацаагаар одоо хэрэгсэхгүй болгосон та хүчингүй болгох гэж та гомдоо гаргах хэрэгтэй. тэрний дараа яах вэ? Тэрний дараа нэр төрөөс сэргээд. Зөв. Одоо прокурор намайг хулигдсан байна тийм үү? Хулигдсан. Тийм үү огнод байсан. Юу огнод шүү дээ тэр. Би хууль хэрэгжүүлэхэд төлөө тэгж асуудал. Энэ муусаа прокурор хог шүү дээ. Одоо бүр хог болж байгаа. Яасан гэж нөгөө прокурорд одоо цагдаа нар прокурор болцсон. Одоо бүр өстө холион бандан болж байгаа. Бүр 7 жил. Үсгээд намайг ярлагтаа шатаад татагдаад жил орчим явсан шүү дээ. Гөө яах вэ? Бид нар чинь танаас нэг 5 цаас авах гал хараад байхгүй юу? 5 цаас өгөхгүй болохоор чинь тэгэл байраад байж байгаа байхгүй юу? Тэр чинь тэгжээж нэг 5 цаастаа болж авгаа хүүхдээ тижээж авгаагийнхаа болгон шөпийг авч өгдөг шүү дээ. Танаас авсан мөнгөөрөө. Олгоо. За уучлаарай ярьж дуусаагүй багтан тасалчлаа. За үзэгчид та бүхэн эрх зүйч Эрдэнэ хэлхтэй холбогдвол 96 тэг 2 97 тэг 3 99 88 40 40 гэсэн утсаар нэвтрүүлгийн дараа холбогдож асуух зүйлсээ асууж болно шүү. За үзэгч авъя. За та холбогдсон байна. За асуух зүйлээ асуугаараа та. За сайн байна уу? Би нэг 7 сар ажиллаж гарсан юм аа. Өөр үсэлтэр. Тэгээд одоо яг л одоо ажилгүй өдрөө жоохон арх ус очичоод амарч байгаа өдрөө сууд болсон байж очичээ. Тэгсэн чинь тэрнээс болоод намайг ажиллаж хатсан 6 сар гарсан. За. Тэгээд осоо намайг ажил авах гэж яриад байгаа байхгүй. Үгүй. Та бас нэг юм ойлгосонгүй. Та ажлын байран дээр тухайн үед амарч байгаа бол та тэнд байх ёстой биш. Хэрвээ ажлын байранд нэвтэрсэн бол таны ажиллаж байгаатай адилхан үздэг шүү. Би амарч байсан ба. Тэгсэн ч гэсэн адилхан үздэг. Энэ таны буруу болчлоо. Амарч байсан. Ажлын байран дээр архиусан гэдэг асуудал гарч ирдэг. Энэ хүн маань амралтаа авсан байна уу үгүй юу гэдгийг энд хамаардаггүй шүү. Яг ийм маргаантай хэрэг дээр би орж исэн. Тэгтээ зэрэг энэ дээр ерөөсөө тийм юм асуудаг. Тэр хүн ажлын байран дээр очихын шаардлага байхгүй. Харин ажлын байрны гадаа байж болно шүү дээ. Ууцсан байж байгаа гэсэн юм шүү. Тийм. Жишээлбэл ингэж шүү дээ. За энэ энэ байшин байна. За юу. Танай ажлын байрт энэ байшин байна. Энэ байшин дотор та амарч явахдаа согтуу орсон бол та ажлаас халагдчих болно. Харин энэ байшингийн гадаа ингэж байж исэн бол наадар чи ороогүй согтоодсон байхгүй юу? Ороогүй бол та ажлаас халагдах ёсгүй байсан. Тийм л байна. Ажлын болцоогаар архиулаагаа таныг халж болохгүй. Ганцхан этгээдийг халж болдгийн. Одоо ажлын байрнаас бос энэ шүүгч маань ажлын болцоогаар зөв бүс авирлууд бас хариуцлага хүлээдэг. Зөвхөн Монгол улсад шүүгч хүн одоо 24 цагийн турш манай хүн нийтийн хараан дотор байх хэвээр эрхээ асуусан амьтад байдаг. За тэгээд энэ үзэгч маань одоо гомдол гаргамаар байна. Яах вэ гэдэг юм уу? Хугацаа нэвтэрсэн байна. Хөөлж хугацаа.
Би одоо 6 сар очлоо. Би нэг гомдол гаргах. Одоо гомдол гаргаад нэмэргүй. Ягаад гэвэл хууль хугацаа итэрсэн. Одоо хууль хугацаа дууссан байгаа. Ерөөсөө юм мэдгийг шүү дээ. Ажлын хөдөлмөрийн хуулиар 30 хоног л байдгийг. 30 хоногийн турш цаг гомдол гаргах хэрэгтэй. За. За одоо ингээд манай нэвтрүүлгийн цаг өндөрлөж явах шиг байна. За та бүхэн 96 тэг 2 97 тэг 3 99 88 40 40 гэсэн дугаараар эрх зүйч эрдэнэлэгтэй холбогдно. Манай нэвтрүүлэг 7 хоног бүрийн 1-р 2-р өдрийн орооны 20 цагаас шууд хүрдэг байгаа. Ингээд дараагийн нэвтрүүлэг хүртэл баяр таа. Баяр таа.